Ингээд ар гэрийн гачигдлаар гэсэн шалтгаанаар хамдаа сургуулан өрхлөө. Хаашаач харсан ээж нь харагдаад, унтаж байсан орноос нь, өмсөж байсан дээлнээс нь, зүүж байсан алчуурнаас нь ээж нь нэртэд болох юм бишээ. Нэг өдөр ээжийнхээ юмыг янзлаж суутал нэг жижиг хийн бодолтой зүйл дэрнийх нь доо талын гудсан дороос гарч ирснийг задлан үзтэл, хандагийн багдаа дуртай байсан модтой чихрийг нандинган боосон байлаа. Бодвол ээж нь түүнд хатгалж байсан бололтой. Хамгийн сүүлд өвлийн амралтаар ирээд ээжтэйгээ унтаж байхдаа хэлж байснаа санаж, тэр өдрчөнгөө юухан чиг хийсэн уйлсаар хүншв. Мал төлөлөөд тэр хоёрт гунит суух зав өгсөнгүй. Ээжийнхээ амийг авч удсан тэр цөмөрхий пүнцийг тэр чигт нь орхимоор байсан ч аргагүй төл багтахгүй болох үед аавдаа хилж байж янзлалов. Дольжингийн өрсөдсөн сургаар отроос ирсэн дарзав эргэж явсангүй. Учир нь данигаа хүн хүч мөн туслах хэрэгтэй гэж дарга даамалд учирлан түүнийг айл өвлжж байгаа учир дарзвийг авч улдан түүний оронд өөр хүн явуулах санал тавихад уу гашуу зэрэгдсэн энэ үед олон хүн ярилгүй зөвшөөрөв. Дарзвийн яах гэж энд үлдсэнийг түүнээс өөр хинч мэдэхгүй. Гэхдээ түүний тусдын энэ хотод хэрэгтэй байсан уу гэвэл үнэхээр хэрэгтэй байсан. Юм л бол айл хэсэж харуус гударчих санаатай байдаг дарзав энэ хавраас эхлэн юу болов гэмээр хүн шиг болж айл хүний сэтгэлээр данигаа хандаа хоёрт туслана. Нур жимдэрсэн байтугай зүгээр байгаа хашаа сарвчигч бэхэлж байгаа харагдана. Энэ ч бас нэг талаасаа зөв юм. Зүгээр гэж бодож байсан пүнз нураад л талигаачиг аваа явчихсан учир ер буруу зүйл биш нь хинт ч ойлгомжтой. Өдөр хоног өнгөрөх тусам хандагийн гидэс томрохыг хамгийн түрүүнд дарзвийн их норжмоо хөгшин анзаарснаар хүүдэнийг ороо. Энэ хандаа охин хөл хүндтэй юм болов оо да гэхэд дарзав. Цаа юу гэж арайгүй өлгүүдээ. Харсаар байтал гидсэн улам томорч байна зайлуул. Зуны ихэн сараас лав хитрэхгүй дгэ. Хонь хураг гэж үсээр энэ муу охин бүр тамирдах нь тээ. Эцэг нь мэдэж байх юм болов да. Хэлэх юмсан. Ирчүүд таа нарч дээ. Хэлэхээс нааш сэхэрч анзаарахгүй дэгэ. Их тамирдуулч хэлсэн шүү. Ээд. Хоёр яс салнаа гэдэг ч тийм амар идэвшилтэй гэлээ. Нээрэ бэлхүүсээрээ жаахан бүдүүвтер харагдаад байдх юм. Чирэмсэн байжлтэй. Хинийхэн хүүхдийг тээж авдх юм болоо. Хаварчин урд хойрн гарсны хэрэгч гарсангүй дээ гэж бодхоор дарзны хамаг хүслэн унтарчих шиг болон шалхай. Охныхон бие давхрыг дарзваас сонссон данигаа хит хоног дуугүй явснаа сая л ухаан орсон мэт цай чанаж зогсоо охноо хараад, миний охин чиний давхар битээ болжээ дээ гэж нилэн болгоомжтой хэллээ. Нэг л өдөр ийм үг сонсно гэж бодож байсан хандаа тийм ээ аваа гэд дуун цайшлан доош харан бицхэн бор гараараа оролдон байснаа чиний гүнхэн шүнхтэн уйлах сонсогдов. Хөөрхи охин үүнийг мэдсэн цагаасаа энэ өдрийг хүртэл нууж хизээ нэгэн цагт мэдэгдэн газар доор ортлоо загнуулна гэж айж бимбэгнэн 6-7 сарын өнгөрөхдөө түүний жижигхэн бор зурх яасан их шаналаа болов. Дээрээс нь хийгээ алдсан энэ амт биендээ ахацсан зовлонг өөртөө байнгүй тэвчээрээр даван тулахтаж яваа охин мөр. Эцэг хүн гэдэг хатуу ширүүн юм шиг хэрнэ. Яг цагаа тулаад ирэхээр үр хүүхдийнхээ ийм асуудалд эмэгтэй хүнээс ч уяхан байдаг байж мэднэ.
Ялангуяа данигаан ховд эхнэр нь бурхан болчихсон. Төрсөн ганц охин нь тул айдуу байхаа сарахгүй. Чаал бодлогшин сууснаа аавна. За яах вэ миний охин? Хүүхэд гарганаа гэдэг чинь бүсгүй хүний тавилан юм шүү дээ. Хүн тхэн илүүдэдгүй юм аа миний охин. Миний охин. Нэг мундаг хүү гаргаж аавыгаа нэг өвөө болгох нь л дээ. Одоо уйлаад яах вэ? Алуу наашир гэж хушуугаа цорволгоход аавыгаа ийм сайхан уучлалт сэтгэлээр хандах юм чинээ санаагүй явсан хандаа аав руугаа төхөхдөө бүр чаахан хөөхөт шиг хоёр гараараа нүдээ даран ихэр татан уйлах нь түүний сэтгэлдээ хэрэг тарчилсны гэрчлэг ачаа. Охиноо жаал тайвшруулаад миний охин энэ хүүхэд жохом хин гэдэг хиний хүүхэд юм бол гэхэд хамдаа яг энэ үчийг маш олон удаа бодсон байсан ч аавыгаа ийм сайхан байсны хариуд эхэтэл хэлчихсэнгүй. Сугрын хүүхэд гэж нэгэн тэл хэлж болохгүй юм чинь сураг ажиг гаргаж чадахгүй хүний хүүхэд гэхгүй бол болохгүй. Намар манай сургууль дээр хотоос урлагийн баргаад ихэн ирж үтшлэг зохиосыг тэгээд л гээд өвөлжин бодож олсноо хэллээ. Аав нь явцгүй боллоо гэдгийг мэдв. Цааш нэг их юм асуусангүй. Эцэг их хоёрын яриа үгээр өндөрлсөн юм. Аав даа худлаа хэлсэндээ хандаа охин гимшсээр л байлаа. Ганц бараа морьтой хүн хавржооны баруун хойд толгоо дээр гарч ийш тийш дуран тавин сууна. Энэ хүн бол Дайрцав. Өөрийгөө нэлээд сүүхэтэй юмны наацаадхыг олчдаг сүрхийн нэгэн гэж боддогч цаад үйлс нь нэг л буруу яваад байгаа нэг. Дайрцав ойр хавийнхан уул толгодыг дурандан байснаа хот руугаа дурангааг үйлглээ. Өөрийнх нь гэрээс хүн орж гарах юм алга. Харин дангийн гэрээс одоо мэддэггүй ч том гидстэй болсон хандаа орж гарч юухан хийхэн хийж явна. Огн Дайрцав хандааг сугал соёл гихгүй эндээ үлдэхэр нь хүн хар хүрээгүй цэцэг цэвэр өшиг хүүхэн миний хэл болох ёчртай юм шүү дээ хэмээн санаа өвөрлөн отор тооч явуулгүй арга сам хэрэглэн үлдсэнс. Юм санснаар болоод байтал өнөөх нь бүр жирэмсэн болчихсон байдаг. Огн хандаатай холбогдчихвол дордон дангаан хөрөнг хүссэн хүсээгүй өмөрөө урсаад ороод ирнэ. Хэрвээ тэгвэл би үүлээ үзээд л ганц нэг юм илүү гардаг гээд отор товор гээд яваад байх шаардлага ерөөс үгүй болно гэсэн үг. Гэтэл охин нь жирэмсэн. Тэр л жахан таагүй. Гэтэ өдий болтол орооцолдож явсан хүүхнүүд нь дандаа л нөхөрт. Эсвэл салж хагцсан жил дараалсан хүүхдтэй эсвэл өөр хин хүний дивсгэр болчихсан юмнууд л байсан. Тэр болгонд би нэг их зэрвэд байлоо. Үгүй. Харин шандаа тэдний хажууд залуухан, царайлаг, ажилтай бас аав нь бас юмтай. Өөр булаацалдаад байх ах дүүс байхгүй. Ганц хүүхэд яах вэ? Ямар л гай болов гэж. Харин ч хонь маланд гүйж байхад ээжтэй хантай биз. Залуу хүүхэн хүүхдээ гаргаад л тэнхэрчхвэл жимхэн хээд л ирнэ. Харин ч бүр аатай болж мэдэх юм гэж бодсноо уруулаа шилэгдэв. Эрхэн зарсан даа. Одоо би ухаан зарж амьдрах насан дээрээ байна. Энэ голынх нь намайг ногоон дайрцав гэд нэг л яоцхоо байдаг юм. Дурдангийн хөрөнгийг гартаа хийчихсэн байхад та нар надад дургу дуртай байх нь өөр баталгаа.
Магадгүй. Хүссэн хүсээгүй. Найлгамцгаач л таарна шүү дээ. Харин яаж хандаа өхнөө? Өөрийн болгож өөртөө хийж авдаг юм лээ. Нас жаахан зөрөөд цэрвээд байх юм. Нэг л өөрийн болгочихсон байхад дурдан дургуулхэд хаа холдох. Харин ч эцэггүй хүүхэд гаргаж ирэх охиныг нь тоож байхад хамгийн гол нь хандаа. Хандаа. Ингэж аман даа өглөн алс хэтийг бодон тамхил. Тэрнээс хойш хандааг жирэмсэн гээд дарзав жиргсэнгүй. Харин ч бүр урдуур хойгорн гүйж мал хуйд нь тослоно. Ээжийн гүйлгэж хааныг шүл хийлгүүлж өг. Хөдөөний ажил барагдах биш. Бүхий л ажилд нь дарзав ёстой л нэг зай завсаргүй гүйх болов. Би ха зовёртой үед ингэч л сэтгэл гарган гүйх дарзавыг тэгтлээх ойшоохоогүй ш. Яа харахгүй туслаад байгаа хүнийг хажиглаад байж чадахгүй байлаа. Ер нь ямар ч хүнийг зовлон тойроод ир хин цагт уярддаг бололтой. Хандагийн өвдө түүнд тохиолдсон болгон их эцнүүл болохоос багтаагүй зовлон. Хайр тийч нь хорвоогоос галлаа. Өөрөө залуу насны агаар хайрын амтанд мансуурч ганц алхам хийсэн алтаа болон хувирч. Хүүхэд насныг нь бүр алгасуулан их хүний хувь заяанд хөтлөн оруулах гэж байдаг. Хайрлаж дурлсан хүн нь алдаж эндэн холын хол явчихсан. Тэр нь зүгээр ч нэг газар биш. Хүн бүхний сэтгэл жихүүцүүлсэн хүйтэн нэртэй газар. Дээр нь хайрт хүн нь өөрийгөө мартаа гэсэн аястай ганц цагтлаас өөр сураг ажиг байхгүй. Ятаа тийм үед яасан ийсэн гэд асууж сурсан бол хүний сэтгэл хийдэг юуханд ч гэсэн уйрн хайлдаг нэгэн бодлын хариугүй үед. Даанч тийм юм хандаад үтий болтол алга. Тэгээд ч мал төллөх үе таарч хаврын хөтөнд ингрээ усан шалхамг болтол найтан хөл тэмэрч үүр шүүр хот дотор иргэн гэдэг давхар бийтэй үдийн насны жаахан амьтанд байтугай нас бий гүйтсэн хүндч айхтар хүнд ачаа. Муу эцгэн ч гэсэн өдөржин хондагаж шөндөө бас л хүчсэлдэн нойр хоолыг нь умартан зүтгэнэ. Нэгдлийн төлөх суур хоног гэдэг тийм амар хоол бишээ. Энэ үед дарзуу харин ч хаа очиж аавтаа нь ганц нэг ээлжилж хашаа сарвч өвс уснаас ахуулаад чадах болгон дээрээ тусалж байлаа. Хөгшин ихэн хаяа орж ирж цай буцалгаа тавьдсан байх нь тэр үед бол үнэхээр том тус. Энэ бүхний хариуд хялалцаад цэвхэлцээд байж яаж болох вэ? Хандагийн хөдөлгөөн дааширч юу юуханд ч түүртэх болсон нь тун дөхөж байгаа бололтой. Тэрээр нэг өдөр хотын хотныхоо аман дээр гидсээ урагш цодойлгон хоёр гараараа нуруугаа түшин хоньоо гэлж яваа дарзвийг харж зогсохтоо. Энэ хүн өвөлчин хаварчин л бид хоёр туслалаа. Муу ээжийг минь амд сэрүүндээ энэ хүнд жигтэйхэн дурггүй байж билээ. Юуранч энэ нутгийнхан ам сайтай биш. Сохтуу толгоолсон дарзв холооны өөр олигтой хүн бишээ л гэнэ. Гэтэл одоогоор надад муу юм хийсэн зүйл алхал байна. Харин ч тус тиймтэй. Хонь маань хургалж дуусах төглөө. Энэ хүн өгн нэгдлийн адуутай л баймар. Нэрээ яагаад тэндээ яваагүй юм болов? Жирэмсэн гизээч ирсэн намайг хараад байна гэж баймгүй юм да. Анхаарахад хүйтвэрл хүн байсан. Одоо ч өдөр болгон би нээ харсаар тэр зэрэг нь чанзаарахтаа болж тээ гэж бодож зогсдол дарц буцаж ирээд гүч орохгүй яхавэ. Наад хашаа хорогч нь би янзламц. Ээж аяр цай буцалхаж суугаа бах. Орч цай уу гэсээр хотонд орж ирлээ.
хандаа ирснээсээ хойш саял түүнийг харж байгаа юм шиг дуугүйх нь харж зогсон. Өвгөр сөвгөр шар сахалтай, хичнээн шингэн шар царайтайч хаврын хавсарганд нилээн түлэгдсэн бололтой. Дотор цонцныхан зах нь хэр дагуулчихсан, дээлэн сугаараа ханзарчихсан. Гүнээри нүтэн нилээн ногоомтор юмгээч. Гүй ямар сони юм бэ? Ийм нүд бас байдгаа? Надаас олон ахч хэлээ. Залуу хүний ирч хүч энэ хүнд бас байна. Ингээч бодом гөлөрч зогссон хандагийн өмнө ирсэн дарзав инээмсэглэн үсийг нь хойш хэлснэ. Гүй юугаа бодоо зогсчихсан юм бэ? Хүн ингээч цочроо хайс үзүүлэхэд гинт ухаан орсон хандаа инээмсэглэв. Тэд үнэхээр хин хинэн ядарчээ. Ажилд нухлуулан алийг их завгүй явсан улс би биенийг ингэж ажиж харах нь их л сонин ажээ. Хандаа гинт аа за тэгье тэгье гэснээ. Ингэ та юусэн бэ гэлээ. Орж цайгаа уу. Би үүнийг янзлагц гэж байна гэхэд аа за за баярлаа. Би гайгүй дээ гэлээ. Энэ ирснээсээ хойш дарзарт сэтгэлээсээ хэлсэн бараг анхных нь үгвэ. Урд нь ол өөрийн мэдрэлгүй л ярианд нь тохируулан хариулсан төдий болхаагаад нэг их баярлаа энтэр гэснээ сандахгүй юм. Үнэн дээр бол хагцал, зовлон, сургууль, соёл, сүгрийн тухай бодол гээд дарзавт орон зай байгаагүй юм. Гэтэл жаахан ч гэсэн орон зай гарсныг мэдсэн дарзав хот хорог идэвхийлэн цэвэрлэн. Таа ч нэгдлийн адуутай байгаагүй билүү? Өө тэр яах, одорт яваа. Миний оронд солгоо нацаг очсон шүү дээ. Ерөнч тэгээд олон жил отор товор гэсээр бийч гүцэхгүй шинжтэй гэхэд аргагүй те. Энэ жилээс суур мал авбал яасыг. Харин тийм ээ, ботоод л байна. Ээж маань ч нас өндөр боллоо. Хажууд нь айж байхгүй бол. Ингээд ярайнуудаа ширхад хандаа ээжийгээ санав бололтой ихэд санаа алдав. Дарзав энэ завшааныг ашиглан мөрөөрөн тэвэрч за одоо ороор бүр таарчглаа. Наад вэ жаахан бодож байхгүй бол одоо ч ирнэ. Дөхөж байгаа ах шүү гэснэ. Аавчин ч гэсэндээ харшиж гүйцэж байгаа бах. Би маргааш нэг ээлжинд нь явдгийм билүү те гэснэ дахиад л за ороор гэж цааш ирэв. Энэ хүн ингэж байхад би нэг удаа тусвалллоо. Ядаад ганц цамцыг нь үрээд өглөө. Нэг өнгөрхөг нь цойлдож өгөөгүй би. Мөн ч хүн юм та гэж сансаар хандаа гэрте ороход норжоо эмгэн иш гүчи эмэнь бүр осгорцорлоо. Наад дээлэх хөнгөл цайв гэд хандаагийн гидсийг харч одоо охин минь анзарахтай л байхгүй бол тун төгсөн харагдан шүү. Залуу байхад яаж байгаагаа ч мэдэхгүй явсаар тулахчихдаг гэмтээ. Ээ дээ, мэдээтэл байгаарэ гээд. За за, би гэрээтэ очихгүй бол бас гал алдаж мэднэ гээд маажиглан гарлаа. Наржин хөшин энэ хоёр гэрээг эзэнтэй эзэнгүй үед гал алдуулчихгүй л гэж хэрэндээ л бас ажилтаа яваа хүн. Юр яагаад байгаа нь мэдэгдэхгүй олон таван үггүй хандаа өнөөдөр арай өөр байдлаар ихэд нааштай ярилцах шиг санагдан бас ч гэж өөрийнх нь зүтгэл хоосонгүй болж байгааг магадгүй шинжтэй болоод ирэхэд дарзав хэрэндээ л урамшна. Төдөлгүй дарзав гэрт орж ирсэнэ. Энэ нарч ялтоогоод гайгүй л байх шиг хэрнээ чиндүүлж байна шүү хог гэж гэхэд тэгнэ тэгнэ та цай юу гэж хийж өгөөд
та над дээлээ надаа нэг өгч хөл. Би нэг умгаалгаад өгчихсэн. Хитэн цамцаач гисэн аваад ирвэл маргаашнаас би аавын жаалчул имийг угаах санаатай. Тэгвэл бас цуг бацаа тавьчихъя. Аа, за тийм тэгье. Гиснэ. Жаахан санаа зов бололтой. Гэвь би ч нэг ганц би дээрэн жахаарчаа муухан анти юм да. Ээж маань нүдний юм үзэхээ байсан ч гэсэн хаа яа нэг онгорхоо цорхоог минь умаалгаа л байдаг юм гэлээ. Дарсын дотор нэг юм улам бүр тодроод байх шиг санагдна. Ер нь хүн дотроо бүгшин байгаа бодлоо хүн дуудлан ярих нь нэг хэсэгтээ л дотор уучирч сэтгэл зэлмдэг. Түүний дагаад бас ч гэж баяр хөөр бүлэглэх нь хөгшин залуу гэлтгүй хүний цаг. Тэр өдөр хандагийн битүү сэтгэл жаахан ч гэсэн онгойж орой аавыгаа эрэхтэн сайхан цай шанаад үүцний махнаасаа оруулан битүү хоол хийж дарзв норчоогоо хоёрыг ч мөн оруулав. Хаврын цагт ийм хоол гэдэг шухам эмлэл гэсэн үг. Хамдаа чухам юу болсон юм мэдэхгүй одоо нэгэнт өөрийн мэдлийн болсон авдрын хөндийгөөс литрийн цагаан савтай монгол арих гаргаж ирэв. Бодвол ээж нь л цааш талд хийсэн бололтой. Түүнийгэ халааж хоёр өрийн дунд тавиад малмаанч бараг төлөлж марлаа. Өнөө шөндө гайгүй эцтэй. Та хоёр минь наатаа хүртчихээд унтаж амар гээд аавынхан баярлаж байгааг харж ээжээсээ хол аавыгаа ч анзаарч харсангүй. Царай нь хөхрөөд их л ядарч байгаа бахта гэж бодож суслаа. Тэгснэ би ерөөсө хэвтлээ. Өтөрч ахи ядарсан бололтой гэхэд аав нь тэгдэ миний охин гэснэ. Энэ муу охин ч бас бүр сонож гүйтлээ гэд нэрмлэн аяглаж норчогоо таныг оо юу би энэ гурван буудаал аялуулах минь та хоёр наатаа хүртчихэл хөвтөх байлгүй ээж нь ч гэсэн ингэсгээд харин хөвтөж баяа гэж дарцавт хэлв. Дарзв би хаа очиж төлөв хоройдолгүй гайгүй шүү те. Ирвих тэрвихээрээ хөдөлсний хүчинд ч гайгүй ээ. Чи чихтэн боллоо гих тэр хоёрын яриаг сонсож хөвтсөн хандагийн хевлийтэх хүүхэд айжуухан доош жийж байгааг нь мэдрэгдэхэд их хүний хязгааргүй хайр ингэж л илэрдэг болов уу гинээр Мишелийг царайндаа тодруулж халуун гараараа гидсэн дээрэ тавин хөвтөж байснаа ядарсан даач тэрв нам унтаж орглоо. Нэгмэдсэн өглөө болчихсон. Аав нь гараад явчихч. Норчин хөгшин галыг нь ухад сууснаа. Гүй хүүе, яасан их унтаавэ гэд босох гэтэр би энэ хамаг. Би энэ хүндүр орхиж, би энэ хүндүрлжээ. Гэсэн ч хүчээ шавхан босох гэж оролдлоо. Түүнийг ажил суусан норчоо. Гүй хүүхээ, чи зүгээр үү? Гайгүй шгэл байна. Гэхдээ хамгийн санааны зорхоор хөдөлчихгүй юм. Хөшөөд. Аа. Ер нь их дөхчлээ. Заавэз. Дарцвийг тавхиулах уу? Арай болоогүй байлгүй те. Иш. Чи юу хав итгэв те? Алим наашир гэж гаднаас нь дарж үзснэ. Хай мэдхгүй. Эртхэн нэмлэг марацны дээр бахаа да гэж хаширл. Болчихсон байна гэж юу? Надад л мэддэх юм алга. Чи мэдхгүй байгаамаа. Анхны төрөлт гэдэг чинь ийм байдаг юм. Айгүй бол оройноос өвдөж эхэлнэ. Алло. Аавын дуудыг. Тарцвийг ус дуудыг. Хүй, даньга. Энэ охин ер нь тун тулчсан харагдаад байна шүү. Чи авч сумын өмлөг бараад уулсан дээр бахаа та.
өнөөдөр дарзав хэлсэнтэй хүрч хонин зовж танихаг амрааж байгаа гэсэн. Дарзав тас дуулгаж амжихгүй юм. Химэн норж өгшин хинт хилээд байгаа мэдэгдэхгүй өглөж өглөө. Мэдээж норж өгшний өгнд орж Амраа охин сумын төв аваад явсан нь шонжээ. Замын явдлаас болсон уу? Угаас дөхчихсөн байсан уу? Хамдаа имлэгт очиод бараг нэг чонлгүй төрлөө. Өдний наслахтай юу эсхийг үзэхтэй. Хашир эмгний зүв байж таарлаа. Угн залуудаа норжоо ингэн чин яарсан, сандарсан үед хүүхэд ганц нэгийг боож авчин л байсан. Тийм дээч мэдсэн байж мэднэ. Сүүлтэй хуйл дүрм хатуураад өөрөөч баахан зүр хүүхэд байх болсон талтай. Дамигаа охноо инх тунх төрсөн санаа намарч суманд айлаар ганц нэг унтаад гэрээдээ буцлаа. Дарзав түүнтэй зүрн ирж хоолгонд цаашилгээд ёстолник ихнэрэн төрчихсэн аятайл давхиж байв. Ногоон дарзав чинь таныхаа охинтой суучихсан гин. Тэдний охин чинь арай болоогүй шиг байлаа. Тэрч бүх хил хүүхэд нь гараа цаад ногоон чинь сумарныг давхаад байгаа сурагтай. Гүй хэдий завнда дарзавын хүүхэд гараад ахваа. Аа мэдхгүй. Тэр охин л эцэггүй хүүхэд гаргаа болов уу та? Дарзав цаагуура бодолтой доо. Зүгээр ч нэг эцэггүй хүүхдийн эцэг болох гээд гүүхэд байхгүй. Би өвдлөөгээ дотрт яваагүй үлдэж байсан сорхтой. Сумаар нэг тийм яриа тархаад байсан. Энэ яриач сумын хаврын шороотой холилдоод хүн бүхний сонорт хүрээд гэсэндэ. Гэж. Хоо, сургачиг аль нь болон мэдхгүй танил мэдх хүмүүс хоорондоо ховжи бацна. Үргэлжлэл